Энэ сарын 13-ны 14-ний өдрүүдэд Тариалан сумын Бургастай багийн бор хавцалд техник хэрэгсэл ачсан хүмүүс ирлээ гэсэн мэдээллийг нутгийн малчдаар дамжуулан Тариалан сумын байгаль хамгаалагчид аймгийн засаг даргад мэдгдсэний дагуу аймгийн засаг даргын захирамж гарч 16-ны өдөр аймгийн засаг даргын тамирын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн дарга Батөрөөлтөөр ахлуулсан хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн ахлах мэргэжилтэн Гамболт мэргэжлийн энэлтийн газрын улсын байцаагч Баттулга мэргэжлийн энэлтийн газрын улсын байцаагч Сэнгижав цагдаагийн газрын эдийн засгийн мөрдөгч цагдаагийн ахлах дэслэгч цогтой Тариалан сумын холбогдох албан тушаалтнууд оролцсон ажлын хэсэг тухайн газар дээр очиж ажиллан үйл ажиллагаагаа зогсоох үүрэг чиглэл өгч ажилласан байдаг. Энэ 7 сарын 16-нд дээш зөндөө олон компаниуд ирсэн байна. Дээш ашигтаад явж байна гэдэг энэ малчид маань ярьсан. Тэгээд би энэ сум орноор нутагтад бүгдийг ингэж хэлж яриад ийм компаниуд ингэж ирж байгаа гинэ. Одоо ингэж та бүгд минь бас энэ дээр анхаарлаа тавиач гэж хэлж ирсэн. Тэгээд утгахгүй 16-нд манай сумын одоо байгаль хамгаалах орчин дарга одоо улсын байцаагч цогоо цэрнэдмэд энэ хүмүүс ажлын бүрэлдэхүүн нэрч одоо энэ дэр үзэж хараад одоо ажиллаж болохгүй гэдгийг хэлээд явсан байгаа. Тэгээ ингээ хэлээд ямар ч байсан бүгдийг ингэж одоо дахиж бити ажиллаарэ гэдгийг хэлээд ингэж ярьчээд ирлээ гэдэг тэр хүмүүс ярьжсэн. 7 сарын 13-14-нд Тариалан сумын бор хавцал орлогын голд үйл үздэг хүмүүс ирлээ гэсэн мэдээллийн дагуу ард ирд сумын өдөрлөөс ирсэн мэдээллийн дагуу стрэн захирамжаар 7 сарын 16-ны ажлын хэсэг байгуулагдаад очиж ажилласан. Ажлын хэсэг мэргэжлийн хэлтийн газар, байгуулагчдын хэлтийн газар, аймгийн цагдаагийн газар гэсэн бүрэлдэхүүнтэйгээр ажлын хэсэг очиад ажиллахад бор хавцалд эзэн тодорхойгүй хоёр хэсгээ батартай ачааны сонсмолтой техникцэн бүлэг хүмүүс 6 гэртэйгээр бүр хэмтлээд ирээд буутсан байсан бич хөрөмтийн болоод ямар нэгэн шалгалтаар үзүүлэх харуулганд хийх хүмүүс өгт байгаагүй. Ерөнхийдөө бол сэргээлт нэрийдлэр орж ирсэн гэсэн тайлбар өгсөн. Гэтэл тийм сумаас албаас сумын бас холбогдох байгуулагчны байцаагч, байгаль хамгаалагч, хэсгийн төлөөлөгч нар бас очиж ажилласан. Сумаас бол албаасаар гэрээ хийсэн зүйлийн тогт байгаагүй. Ямар нэгэн сэргээлт ажил байхгүй. Аймгаас ч гэсэн энэ жил төлөвлөгдсөн нэгэн сэргээлт ямар ч ажил байхгүй. Байхад дур мэдэн орж ирсэн асуудал үүссэн байна гэд 2 хоногийн дотор нөгөөсөндөө 17, 18 давтаж нөө гэдэг шаардлагыг тавьсан. 2018 оны тухайд Улс аймгийн хэмжээнд ямар нэгэн нөхөн сэргээлт хийх ажлын төлөвлөгөө байхгүй гэдгийг албаныхан хэлж байгаа юм. Гэвч томоохон хүчин чадалтай техник хэрэгсэл ачсан эдгээр хүмүүс Тариалан сумын Бургастай багийн бор хавцал гэх газар цоцорж ирснээ тайлбарлахдаа нөхөн сэргээлт хийх гэж ирсэн хэмээн ярьж байлаа. 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй уг баригадыг бат сайхан гэгч хариуцаж байгаа бөгөөд ерөнхий хариуцагч эзэн нь Батбуулд гэдэг хүн байдаг тухай хэлж байна. Дарга хэмээн яриад байгаа Батбуулд нь хотод байгаа бөгөөд доор ажилдаг хүмүүстэй бор хавцалд очоод техник хэрэгслээ угсраад байж бай гэсэн үүрэг чиглэлийг өгсөн байна. Тавьсан шаардлагыг хүлээн аваагүй учраас ажлын хэсэг энэ сарын 19-ний өдөр дахин очиж ажиллалаа. 2 хоногийн өдөр нөгсөн. 16-наас хойш өнөөдөр 3 дахь хоног 19 нүднээр эргээд ирж байна. Гэсэн яг хэвээр одоо харин ч та нар энэ техникүүдээ бүгдийг хөдөлгөөний хөдлөлөөр угсардаг юмнуудаа угсарсан. Яг үнэхээр ажиллах бэлэн болж байна. Би бол ажил гээгүй шүү дээ. Өмнөдөө угсар явахд бэлэн болов. Тэгээ өсгтөр тэр энд ирээд яваад байгаа тэр нэг 5 далтай нөхөр чи ирээл. За өмнөдөө бөөгнүүлж ямар ч байсан ажиллаж ярихад бэлэн болж байгаа. Дараад нь хаанч ажилласан. Тэгээд юм хүмүүс шалгах замдаа эвдэрсэн хэн хөрсөн юм байна уу шалгах гэсэн. Тэгэл тэр мөрийг шалгаад тэгэл өөр илүүтэй юм ирдэ. Одоо манай мэргэжлийн хүмүүсийг чиглэлийнхаа дагуу та нарын шалгадаг юм шалгаад үздэг юм үзээд хураадаг юм хураана мэдээж. Гэхдээ өнөөдөр бол одоо ингээд тав ихний зүгээр орчих явчихгүй. Манай Тариалан сумын байгаль орчны байцаагч байгаль хамгаалагч хоёр яг энэ дээр байрлаад та нар явна явтал та нартай хамт байна. Энэ хоёр хүний аюулгүй байдал бүх асуудлыг та нар хамтдаа хариуцж байна байх хэвээр. Төрийн хүмүүсийнхээ бүх зардлыг аймгаас хариуцаад бүгдийг шийдээд энэ дээр байлгана. Удахгүй аймгийн дамын газраас бас гэр офис ажлын байрыг нэнд гаргаж ирчээг та нар явахгүй энд байрлалчаал та нар явна явтал цас уртлын дээр бид нэр хамт байна гэсэн үг. Хамгаалтын зорилготой гэсэн үг. Бас гинэлтийн чиглэлээр. Тэгэхээр та нарт ажлын гэсэн ямар ч ойлголт байхгүй. Явах хүртэл бид нар та нарыг салахгүй эндээ ээлжлэлж жижүүрлэл хамт байгаа гэсэн үг. Ахалж байгаа хүмүүстэй тэр хариуцж байгаа хүмүүстэй энэ ойлголтыг бүгд ингэ маш сайн хэлж ойлгуулаарай. Ажлын гэсэн ямар ч ойлголт байхгүй шүү. Одоо мэргэжлийн хүмүүс чиглэлийнхаа дагуу бүгд Энэ тэр хаанаас ирсэн компани бэ? Компани юм уу зөвөр аж ахуйн гэж юм уу хувь иргэн юм уу? Хувь хүн. Хин гэж хүн? Бат сайхан гэж хүн мөн үү? Биш би өөрөө. Өөрөө та юу? Хариуцж яваг нь.
Энд дугайн хэдэн хүмүүсээ л хариуцаад байж бид нар хариуцаад наатах аваа яваад байгаа хүн биш. Та энд өөрөө ирсэн хүмүүс хүмүүсээ дагалаа тий техник хэрэгсэл аваад. Тэгсэн. Тэгэхээр хууль бус ийм газар ямар зорилгоор ирсэн бэ? Үгүй би мэдэхгүй шүү дээ. Мэдж байгаа захирлууд нь дарга нар тэр хов хүмүүс байгаа шүү дээ. Дарга зүгээр л энэ ажиллаж байгаа энд ирээл энэ юм хүмүүийг хариуцаал байж байгаа хүн. Дарга нь гэж ямар хүн байдаг юм? Батболд гэж нэг хүн байсан шүү дээ. Би надад ажил тавьсан хүн. Таныг уу? Тэ. Танд ямар үүрэг даалгавар өгсөн юм? Яг ирэхэд нь. Энэ дэрлийн техник механик гээд байлгаж байгаа гэсэн юм. Уулгаал энэ гэр орноо барьчил байж гэсэн өөр юм өгөөгүй. Өөрөө хизээ ирэх хэрэг юм. Одоо ирнэ гэж бид нар одоо хүлээгээл 4 тавьчихлаа шүү. Тэгэхээр 3 хоногийн өмнө аймгийн ажлын хэсгэрээд шаардлага тавиад явсан байна. Одоо буулгаад ингээ ачаад яваа. Хууль бус байна гэдэг. Тэгээд та хэд одоо хүртэл буулгаагүй байна. Тэр 3 хоногийн өмнө захиралдаа хэлэхэд одоо юу гэсэн юм? Байж ий гэсэн юм уу? Нөө байж одоо тэгэл тэр асуудлыг нэр шин та нар зүгээр ярамгүй 50 байж илүү өстө газар шороо битгий хүнд юм битгий хийл гэсэн. Харин тэр ирсэн тоног төхөөрөмжөө шалгачих. Эвдэрсэн юм хэрсэн юм байна уу тэрийг үзчихэл гэсэн. Өөр юм хэлээгүй. Сая ингээ ус татуулаа байж юм л да. Энэ ямар учиртай юм? Энэ тэр нэг төхөөрөмжийг л эвдэрч үгүй юу дунд нь салсан барьсан цоорсон юм байна уу шалгах гэж л бодсон. Өнөөс өөр газар шороо ухаад шороо мороогоос юм байхгүй шүү дээ. Тэр одоо та хэд захирлаа эртэл одоо хүлээн гэсэн үг тийм үү? Хүний нутагт дур зоргоор авирлаж байгаа эдгээр хүмүүст төр засаг төмөр нүрээ үзүүлэх нь мэдээч юм а. Тэгвэл аймгийн засаг даргын захирамжийн дагуу тус техникчний нинжа буюу хууль бусаар олборлагчдыг удаа дараа тавьсан шаардлагыг биелүүлээгүй тохиолдолд хуулийн хүрээнд албадан буулгаж техник хэрэгслийг ачиж өгөөд явуулах арга хэмжээ авах юм байна. Харин албадан буулгахад гарсан төлбөрийг тухайн буруутай этгээдээр нөхөн төлүүлэх юм а. Шаардлагууд бол ойлгомжтой тийм ээ. Та нар одоо ямар нэгэн зөвшөөрөл байхгүй. Ирж байгаа зорилгоо бол одоо нөхөн сэргээл хийнэ гэсэн ийм юм яриа бацаагаар ярьж байгаа. Тэгэхээр энэ жил хувьд улс аймгийн хэмжээнд нөхөн сэргээлтийн ямар нэгэн албан ёсны ажил байхгүй. Аймгийн хурлын ямар нэгэн болон аймгийн застрын ямар нэгэн шийдвэр байхгүй. Тийм учраас тэр ажил энэ жил албан ёсоор хийх. Та нарыг одоо би үнэхээр гайхаж байгаа. Ямар нэгэн зөвшөөрлөөр ийм их том техник энэ техникүүд чинь одоо та нар бүгд мэдж байгаа шүү дээ. Ямар их хүчин чадалтай ямар зориултын техник авчирч та нар сууж байгаа. Тэгээ ийм юм дээр бид нар ингээд цаг зав энэ байгалийн ийм нөхцөл бид нар олон дахин ирээд явах биднэрт ч гэсэн хэцүү байна. Тийм учраас та нар энэ ямар нэгэн одоо зөвшөөрөл байхгүй ийм юм дээр ингээд хэдэн буддад ингээд байгаад ах шаардлага байхгүй. Өчтөр аймгийн застрын застрын захирамж болсон. Албадан буулгах ажлын хэсэг гэж байгуулсан. Аймгийн хууль эрх зүйн хэлтсийн дараагаар ахсан аймгийн хүчний байгууллагуудын дарга нар олсон ийм ажлын хэсэг. Тэр ажлын хэсэг бол хизээ мэдгүй гарахад бэлэн байна. Албадан буулгах. Шууд энийг техникийн шууд ачаад тэгээд дараа нь гэм буруута одоо этгээдээр тэр бүх зардлыг төлөвлөнө. Угаасаа хуулийн тийм. Тийм учраас одоо та нар энд нэг нэгэ танихгүй мэдэхгүй гэдэг ч юм уу эсвэл одоо ямар нэгэн мэдэн бодсон юм ямар нэгэн үйлдэл гарах үнэхээр хэрэг байхгүй. Ийм шаардлагагүй юм дээр ийм асуудал орос одоо хууль тогтоомжууд их нарийн. Тийм учраас ийм шийдвэр гарсан нөхцөл та нар одоо энэ үйл ажиллагаа бол ямар нэгэн байдлаар техник хөдөлгөх үйл ажиллагаа байхгүй. Харин одоо энэ гэр орноо буулгаад техникээ ачаад нүүж явж болно. Энэ бол чөлөөт. Хоёулаа би таныг ямар техник хөдөлгөж болохгүй гэж та аваачаад ингээд экскаваторын ковш бүгдний уулаад энэгээр ингээд ийм хийцэн байгаа байхгүй. Тэг чи гагнуур хийж юм шалгаж яах гэдэг. Юм шалгах энд ямар шаардлага байхгүй шүү дээ. Таныг би зүгээр ямар ч үйлдэл хийхгүйгээр одоо эндээс нэмэх гэдэг шаардлага байсан шүү дээ. Яагаад тэгэхээр энд манай аймагт одоогийн байдлаар энэ жил ямар нэгэн нөхөн сэргээлт байгаль орчныг хамгаалах чиглэлийн ийм ажлууд хийгдэхгүй. Тэр талын юм зардагдаагүй. Тийм болохоор та нар сая тэн дээр байсан нэг залуу одоо энд байна уу? Тэр нөхрөөс асуусан чинь нөхөн сэргээлт хийх гэж ирсэн гэх юм. Нөхөн сэргээлтэнд энэ угаагч ямар хамаатай. Та цаашд яг яах чинь одоо? Одоо би ямар ч асуудал байхгүй. Одоо ингээд сууж. Сууж байна. Хэнийг хүлээж байгаа? Одоо тэр дарга зэргийн дээр хүлээж авч шүү дээ. Одоо нүү ирээд юм ачаад явна гэх тэр тарилруу даавал явуулав. Тухайн хүмүүс нөхөн сэргээлт хийх гэж ирсэн хэмээн ярьж байгаач өндөр хүчин чадалтай техникүүдтэй ирсэн нь шууд олборлохоор ирсэн нь илт харагдаж байлаа. Тухайлбал 3 ширхэг экскаватор, 3 ширхэг хүн даацын автомашин, 2 ширхэг ковш,
3 ширхэг скрубер буюу шороо овогч техниктэй ирсэн байгаа юм а. Тухайлбал нөхөн сэргэлт хийхэд скрубер ямар ч хэрэггүй гэдгийг мэрэгчлэнүүд хэлж байна. Иймээс илт хууль бус үйл ажиллагаа хийхээр ирсэн нь харагдаж байгаа юм. Тиймээс мэрэгжлийн хяналтын газрын улсын байцаагчид өөрсдийн хуулиар хүлээсэн үүргийнхээ дагуу акт үлдэж 3 ширхэг скруберыг лацдаж урьдчилан сэргийлэх арга хэмжээ авлаа. 3 скрубыг одоо лацж чинь аль биесээр үйл ажиллагаа явуул хаас чинь урдсан сэргийлж гэсэн үг. А хэрвээ лац тасалж, лац хөндөж ямар нэгэн асуудал үүсэх юм бол шууд энэ бол дараагийн шатны арга хэмжээгээр шууд шилжиж шүү гэдгийг анхааруулж байна. За энд одоо угаасаа бид нэр өөрсдөө лац тавих тэмдэглэлөө хөтлөөд актаа үлдээ тэгээд аянда лацснаа. Хууль бус алт олборлолтоо хатуу тэмцэхийн тулд төрөөс зохих зардлыг гаргаж 2 хүнийг байнгын харуулд байлгахаар хажуудан гэр барьж байршууллаа. Ингэснээр тухайн компани техник хэрэгслийг хөдөлгөж байгаа эсэхэд хяналт хийх боломж бүрдэж байгаа юм а. Ер нь хууль бусын алт олборлолт, хууль бус үйл ажиллагааны тэмцэх зорилгоор бас орон нутгийн төсвөөс бас тодорхой хэмжээний бас хөрөнгө тавьсан байгаа. Ядчил тент чинь очиход нөгөө цагдаагийн байгууллагаас очиход онцгой байдлаас ч юм уу мэргэжлийн очоод ажиллахад нөгөө орчин нөхцөл байнгын харуул мананы асуудлууд байнгын үүсдэг учраас тэнд нь бас нэгдлийн байр орчныг бий болгох хэрэгтэй гэдэг талаас нь бас тодорхой хэмжээний хөрөнгө тавьсан байгаа. Энэ ажлыг бас шуурхай шийдвэрлэе гэдэг шиг л аймаг өдрөлтөөс өгөөд энэ асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байна. Тэгэхдээ л нөгөөсөндөө бидний хэлдгээр ус хөлдөж нийт жанр бутал тэр хууль усны одоо том техниктэй хууль усны хэмжээ гэж яриад нь л да нийтлэг нэрсэн хэллэг. Тэр хүмүүсийг аль болох эргүүлэхгүй байх гэрсэн ч ямар нэгэн үйл ажиллагаа явуулахгүй байх тал дээр анхаарч ажиллахаар ажлын хэсэг байгууллагад ямарчсан хоолойт харах хэмжээнүүдийг яваад ажиллаж байна. Тухайн хууль бус ажиллагааг таслан зогсоох цаашлаад газар нутгаас гаргахаар ажлын хэсэг шуурхай ажиллаж байна. Нэр хаягаа нууцлсан эдгээр хүмүүс хэрв газар хүндсэн тохиолдолд хатуу арга хэмжээ авахыг матвалдгийгч хүний ажилчид гээд байгаа нөхдүүдэд хатуу санууллаа. Цаашид ямар үр дүн гарахыг эргэн сурвалжлах болно.